За өнөөдрийн бүтээл дээр өгчүүдээ бүгдээрээ хормын бөгж хийн. За тэгэхээр хормын бөгж гэдэг маань хором маань яадаг үлээ? Хоёр хүн хийдэг шүү дээ. Тийм учраас бид нэр хоёр бөгж хийх болно. Хоёр өнгө холж бөгжөө хийх гэж байна. За тэгээд шавраа эхлээ сайхан нийцүүлээд гаран дээрээ те нухчхаад за дараа нь яах вэ гэхээр ингээд жигэд сайхан нарийнхан болгоод илтэн гараараа. Хайл болох сайхан жигэд байх тусам за цэнтэй материалаар хийдэг учраас багш нь яах нь вэ? Алтыг бэлэгтээд шар улбар шар өнгийг бол сонгоо авсан байгаа шүү гэдүүдээ. За ингээд хоёр өнгөнийхөө шаврыг ойролцоо болгочлоо тий. Ха ингээ болчлоо гэж үзэх юм бол нийлүүлж барьж агаад тэгээ сайхан эргүүлч нөхдөд ингээ эрчлээд. Хаа тэгэнгүүт тийм сайхан алаг яаж гэнэ. Эрчилсэн материал маань гарч ирэх нь ш тийм ээ. За ингээ жиг сайхан эрчлээд та үүнийгээ ингээ болчлоо гэд үзэх юм бол сайхан тасдчихна ингээд. Тастаад авчи. За тэгээд энийг нь яах вэ гэхээр энийгээ ингээ сайхан шигтгээ болгоод чинийхөө хорой тэр ингээ сайхан шигтгээ болгоод өгөх юм байна. За ингээд эхний бөгж маань бэлэн боллоо. Тэгэхээр бид нар яана гэлээ? Эхнэр нөхөр хоёр зориулаад хоос бөгж хийн тийм ээ. За. Ха одоо энэ маань эмэгтэй бөгж. Одоо бид нэр эрэгтэй бөгж хийн. Тэгэхээр эрэгтэй бөгж маань яг хаа арай жаахан том байна гэсэн үг шүү дээ хэмжээний хувьд тийм ээ. За тэгээд хормын бөгж бол яадаг вүлээ? Адилхан байдаг тийм ээ. Нэр нөхөр хоёр байнга хамтдаа энэ амьдралаа туулнаа гэсэн тангараг өргөөд зүүдэг бөгж шүү дээ. Тангараг өргөхтөө тийм ээ. Өвдсөн ч эрүүл байсан ч тийм үү? Үгээгүй хоосон болсон ч үүрд хамт байна гэд тангаралдаг шүү дээ тийм ээ. Тэгээд хамгийн сүүлд нь яадаг вүлээ? Үхэл биднийг цаалгах хүртэл гэж байна. Хормын тангарага өргөдөх тийм ээ. Ах トゥ амраг садан хайртай дотны хүмүүсээ урьж агаад бие биенээ насан туршдаа хайрлах болно гэдгээ тангаралдаг шүү дээ. За энэ маань арай бүдүүн зузаан эрэгтэй бөгж болголоо тийм ээ. За тэгэхэд эрэгтэй бөгж мөн адил. Минь ингэ сайхан дээр. За түүнийгээ шигтгэ болгочихно ингээд. Хаа ингээд адилхан. Эрэгтэй бөгж шигтгээтэй байхгүй тий. Эрэгтэй бөгж маань зүгээр л нийлсэн байхад болох байх. Эмэгтэй бөгж маань харин яах нь вэ? Шигтгээтэй. За. За ингээд хос хоёрын хормын бөгжийг бид нар хамтдаа яасан уу? Урлалаа тийм ээ өгтүүдээ.